Надад нэг асуулт байна. Бидний 7 хоног болгон явуулдаг танаас миний асуудаг өөргөө ирж олоход нэмэр болдог асуултуудыг асуудаг болон талтай морил. Өнөөдрийн асуулт энэ байна. Бусдын ямар зан чанар та иргэн тойрондоо байлгамааргүй байна вэ? Бусдын ямар зан чанарыг та өөрийнхөө амьдралд байлгамааргүй байна вэ гэдэг асуулт байна. За энэ асуултаараа юу илрүүлэх гээд байна вэ гэхээр бидний амьдралд угаасаа таалагддаг хүмүүс байдаг, бас таалагддаг хүмүүс байдаг, хэрэгтэй хүмүүс байдаг, хэрэггүй хүмүүс байдаг. Би балер өдрөг ном ботникдээ нэг ярьсан ишлэл нь юу гэдэг вэ гэхээр бид нэг бол нийгмийнхаа мөрөөдлийг усалж болно, эсвэл тэдгэрийн тэр хүмүүсийнхаа айцыг усалж болно гэж. Тэр энэ асуултаараа би юу илрүүлмээр байна вэ гэхээр та ямар зан чанарыг иргэн тойрно байхгүй байх юм чухал вэ? Энэ зан чанаруудыг мэдчих юм бол тэр зан чанаруудыг агуулдаг тэр хүмүүсээс ч гэсэн болгоомжилж тэр хүмүүсээс өөрийнхөө ирчүүч энерги, анхаарлаа хамгаалах чиглэл гарч ирэх. За хариулаад үзээрэй. Хэрвээ та иймэрхүү асуултуудыг 7 хоног болгон алгасахгүйгээр авъя гэвэл subscribe хийхээ битгий мартаарай. Дараагийн видеогоор уулзцгаая.